My Voice үндэсний шоуны шилдэг оролцогч хувийн дугаар 17 болдгийн мөн хочор. Хэр дуган дуулж хамтаа бүгдээрээ хата бүжээлээ. Задонос чавхатай жаргалны дуган дуулан бүжээлээ. Ямар ч юм баяр хүргэе. Баярлаа. Чи бас бидрийг энэ хүнд бас ингэ дөргиж чадлаа. Өнгөний шилжилтүүдийг маш сайн хийчихээн. Тэгээ бүжиглэл буюу тэр тал дээр давуу тал болгоод ингээд яавал ч болмоор юм шиг харагдаж байна. Тэгээ амжилт хүсье. Эхний шатндаа болохоор дөрвөн охинтойгоо орж ирсэн байгаа. А дараагийн шатндаа болохоор хүч нэмэгдүүлээд 8 болгож ирсэн. Аа яа. Хүчтэй орж ирэхгүй л ихэд өрсөлдөгч нар маань маш чанга байна. Тэгээд гоё байна, бяд байна, супер. Гоё байлаа. Баярлалаа. Маш их гоё хүнд ирч энерги өгдөг ийм дууг ганцаараа ингээд бүхэл бүтэн концертын номер хэмжээнд авчир тавьчлаа шүү дээ. Би чамар дамжуулж домогт номин талсныхаа Бацөх Хайнаа хан гэрэл. Миний амьдрал дөмөг төшөг болж мартагдчихгүй тоглолтыг хийж ирсэн би Камертон Сүнс Салих Гай сандгийнханда баярлалаа гэдэг үгийг мөнх очир дүүгээр дамжуулж хэлмээр байна. Баярлалаа миний дүү. Гайхамшигтай байлаа. Болдын мөнх очир. Эжимэн дэргэд байхад сүү өнөрт нь эжимэн дэргэд байхад сүлдмэн сэргэн гэж дуулж гэн. Тэгээд энэ дууг өөрийнхөө одоо онцлогоор маш сайхан дуулж хүргэсэнд баяр хүргэе. Мөнх очирыг бас эжигэн бодож тэр мэдэрсэн мэдрэмжээрээ дуулсан болов уу гэж бодож гэн. Олон эжинэр сонсоод бүгд дотроо сэтгэлдээ аяж бас сонсон бахаа гэж бодож гэн. My Voice үндэсний шоуны шилдэг оролцогч хувийн дугаар 17 болдгийн мөн хочор.